За. Шүүдүүд энэ өдрийн мэд төргийа. За энэ хүнсэтэй чухам байнгын хороо байгаль хүнсэтэй чухам байнгын хорооны 2022 оны 1-р сарын 17-ны 01-р тогтоолын хэрэгжилтийг бид өнөөдөр хэлцэж байгаа. Энэ тогтоолын хэрэгжилт энэ тогтоолыг анх гарч байхад одоо манай гишүүд бол миний бие санаачлаад бас хид хидэн залтууд оруулсан юм аа. Тэгэ энэ дээр энэ яригадаад байгаа энэ Дархуул аймгийн Орхон сум, за Төв аймгийн Жаргалант сумуудад болсон энэ үертэй холбоотой нөхөн төлбөрийн асуудал яригдах ёстой гэд. Тэгээ одоо бид би шатар сайдд онцгой байдлыг хариуцдаг гэдэг утгаар нь санхүү өрөнгө оруулалт хариуцдаг гэдэг утгаар нь сангийн яамд, сангийн сайдд яг энэ салбарыг хариуцдаг гэдэг утгаар нь одоо танд бичиг явуулчаад энэний араас ингэ хөөцөлтөл яваад байна л та. Тэгээ энэ таны өгсөн тайлан дээр бол одоо энэ нэг 50% гүйцэтгэлтэй байна гэсэн юм тайлан өгсөн байгаа юм. Тэгээ энэ 50% гүйцэтгэлтэй зэрэг одоо та энийг яагаад 50% гэж үзээд байгаа юм бэ? Энэ төмс хүнсний ногоо тариалагч чинь байгалийн гамшигт өртөөд банкны зээлтэй байсан нь одоо улам хүндрээд ийм байдалтай л байгаа байхгүй юу? Тэгэхээр гамшигын тухай хуулийн хэрэгжилтийн хүрээнд энд хүмүүсийн нөхөн төлбөрийг нь олгоод өгчөөчээ. Энэ ажил дээр ер нь ямар ахиц гарч байгаа юм бэ? Нэгдүгээр асуудал. Хоёрдугаарт энэ асуудыг үнэхээр одоо байгаа гамшигын хуулиар шийдвэрлэх боломжгүй гэж үзээд байгаа болвол одоо энэ засгийн газраас өргөн барих гэж байгаа төсвийн тодтоглолын хүрээнд энэ асуудыг шийдэж болохгүй юу? Засаг дээр энэ асуудлаа яриа шийдэж болохгүй юу? Энэ хүмүүс чинь одоо бас бидний энэ Монгол Улсын засгийн газрын дотооддоо төмс хүнсний ногоогоор бүрэн хангана гэдэг зорилгыг биелүүлэх хүрээнд л ажиллаа явж байгаа хүмүүс ээ. Энэ дээр нэг дорвитойхан арга хэмжээ аваад шийдвэрлэмээр байна. Арга хэмжээ авч өгөөч ээ. Энэ ачхан сайдаа, мэд сайхан сайдаа. Энэ хоёр асуулт. За эцсийнх нь бол 3 дахь асуулт бол нөгөө Польшийн засгийн газрын дэмжлэгтэйгээр хийгдэж байгаа нөгөө хүлэмж тэгээд нөгөө юуны ажлууд юу болж байна? Зорны асуудлууд. Зор. Энэ асуудлууд ямар шатндаа явна? Ямархуу одоо үр өгөөчтэй бүтээлттэй явав ээ? Хэрэгжилттэй явав ээ? Энэ талаар мэдээлэл өгөөч ээ. За 5 номер Мэнцхайхан сайд хариулъя. Дэндэн мөшний асуулт нар байлаа. Тэгээ та сая 50% гэж юу хэлж байна аа үнэлгээгээд. Тэгэхээр энэ өнгөрсөн 21 оны 6 сард Дархуул аймгийн Орхон сумын ногооны талбай үерт төртлөө гэдэг мэдээллийг манад ирсэн. За хохирол үнэлүүлэх арилгах мэрэгжлийн байгууллагад хандах талаар одоо манай яамны мэрэгчлүүд очиж зөвлөмж өгөөд тариалтыг нөхөн хийх зөвлөмж удирдлагууд танилцуулаад энэ дээр 4 төрлийн 9.6 сая төгрөгийн үрийг 80% хөнгөлөлтөд үр олгож нөхөн тариалт хийгдсэн юм аа. За мөн Азийн хөгжлийн банкны төслийн хүрээнд хөдөлмжийн ногооны хиймэл ойл зүгэрийг бусдгүй тусламж олгосноор 8.1 тонн ургац хураа авч одоо 20.1 сая төгрөгийн орлого олсон гэдэг мэдээллийг бид нэ одоо хөтөч хүн газраар нь дамжуулаад авсаа. За танаас бол одоо энэ нөхөн төлбөртэй холбоотой энэ асуудал ирсэн. Одоогөр бол одоо улсын онцгой хүмүүст би бас өмнө хэлжсэн. Энэ хүнсний ногооны үерийн асуудал одоо энэ гамшигт өртөх асуудал дээр бол одоо нөхөн төлбөрийн асуудал байдгүй гэж. Тэгэхээр энэ асуудлыг шийдвэрлэхээр шатар сайд бид нар хүсэлтэ өгөөд ажлын хэсэг байгуулахаар манай яамдаас одоо энэ хүмүүс гарч энэ нөхөн олбор болгох журмыг боловсруулахад оролцоход бэлэн байна гэдэг мэрэгжлийн хүмүүсийнхээ нэрсийг гаргаад хөргүүлчихсэн байгаа. Одоо онцгой өдөөс хүмүүсээ гаргаад энэ журам боловсруулах ажил нь хийгдэж журам дутагч шийдэгдэнэ. За нөгөө төлөв бид нар энэ асуудлуудыг бол одоо ингээд газар тариалгын салбар бол ерөөсөө энэ цагуурын нөхцөл байдлаас хит хамааралтай байгаа. Тэгэхээр бид цаашдаа 23 онд багтааж газар тариалгын даатгалын хуулийг боловсруулж их хурлд өргөн барих нь хамгийн зөв шийдлээ гэж харж байгаа. За Польшийн хувьд бол одоо засгийн газар сангийн яам хоёр талт хилцээрүүд энэ зэлийн хөвсрүүдийг бас тодорхой хэмжээнд хумиа. Зөвхөн Азийн хөгжлийн банк одоо Дэлхийн банк гэх мэт одоо энэ хөгжлийн банкуудын зээлүүдийн эхний хэлжинд одоо эдийн засгийн хөндрөлтөө үед нийгмийн хэлжинд авъя гэдэг байдлаар Польшийн засгийн газар руу зээлийн гэрээг сунгах одоо хугацааг сунгах хүсэлт нь бол хүрэгдэхгүй хүлээгдэж байгаа. Энэ асуудал шийдэгдэх юм бол тэгээд энэ ярагцсан асуудлыг шийдвэрлэхэд явах боломжтой. За.
дамдны мөшин нэмж нэмэлт асуулт асууя. За нийтдээ одоо үндсэндээ 590 орчим сая төгрөгийн хохирол барагдсанаас манай хөдөө аж ахуй ам их санаачлагтай ажиллаад 20 сая төгрөгийг одоо буцааж олоход нь тусалсан юм байна. Цаана нэг 560 гаруй сая төгрөгийн л асуудал яригдах болтой юм дуулдчихын л да. Тэгэхээр та энэ журма ойрын үед гаргаад тэгээд эцлээд шийднэ гэж бүтэн ойлгож болох уу? Энэ хүмүүсийн асуудлыг шийдэх нэ л гэж ойлгож болох уу? Яг маш тодорхой л одоо энэ хүмүүст ойлгуулчих хэрэгтэй байна. Доос өвлөлт үүсгэж явж чахаар тийм ээ. Буцаж үйлчлэх юм уу яах юм? Тэгээд ер нь бол таны хэлж байгаа үнэн шүүд. Энэ та өөрөө мэдчихэл байна. Энэ төм шүмсний ногоо эрхлэгчд энэ газар тариалын эрхлэгчд чи даатгадаггүй байхгүй. Даатгадаггүй учраас энэ онц байдлын асуудал руу оруулж асуудлыг шийдэх гээд байгаа юм л та. Энэ тогтоолоор яамн чиглэх үед дамдны гишүүн тэр Дархангуул аймгийн хоёр суманд төссөн байгалийн ам шиг энэ хүнсний ногоо эрхлэгчдийн урагс алдахад нөлөөсөн хохирлын талаар бол өөр бас санал гаргаж ийж энэ тогтоолд оруулсан л да. За тэр нэмэлж тодруулах асуултанд сайт хариулъя. Амшигт тухай үйлдвэрээ нөхөн олгуулах асуудлыг бол шатрасад ярианы асуудал гэдэг би бол бас дахин хэлээд ихтэй бидний хувьд бол шийдвэрлэх гээд одоо бүхэл талаар ажиллаж байна шүү дээ. Би бол одоо ажлын хэсэгт ажиллах хүмүүсгээ нэрсийг хүртэл гаргаад өгчихсөн. Журамд бид нар өөрчлөлт оруулчих юм бол тэгээл одоо нөхөн олгуур нь олгохдоо явна. Журам шүү дээ. Энэ амшигт тухай үйлдвэрээ засгийн газрын нөөцөөс энэ хохирлыг багдуулах юмд чинь хүнсний дон газар тариалан юу байдгүй бүтээгдэхүүн. Тэгвэл журмаа боловсруулаад бид нар өөрчлөлт оруулах юм бол засгийн газрын дотор батлал шадар сайд оруулж батлах ёстой. Тэгээл батлах юм бол журманд өөрчлөлт оруулаад газар тариалангийн бүтээгдэхүүнд одоо нөөцөөс ийм гамшиг нөхцөлд одоо нөхөн олгор олгоно л гэдэг нь гарчих юм бол олготой явчихна. За. За тэгээд журманда өөрчлөлт оруулах зүйтэй. За гамбол гүшүү. Асуулт асууя.